Өглөөний мэнд хүргэе. Ямар сайхан өглөө вэ? Өнөөдөр бол хязгааргүй боломжоор дүүрэн шинэ эхлэл. Өнөөдрийг би зүрхээ нээн угтан авч байна. Би дахин нэг сайхан өдөр сэрж байгаадаа талархаж байна. Би өглөө нар мандахыг хараад шинэ өдөр эхэлж буйд талархаж байна. Би эрүүл саруул биеэрээ сэрж гүйн алхаж чадаж байгаадаа талархаж байна. Би өөрийнхөө энэ бие цохилох зүрхэндээ талархаж байна. Хорвоогийн хамгийн сайхныг харах нүдэндээ талархъя. Амьдралын сайхныг сонсож мэдэрч буй чихэндээ талархъя. Хайр халамжийг мэдэрч илэрхийлж чаддаг зүрхэндээ талархъя. Үргэлж хөдөлж надад хүч өгдөг гар хөлөндөө талархъя. Үгээр илэрхийлэмгүй хайрлаж чаддаг өөрөө өөртөө талархъя. Өнөөдөр хамгийн сайхан өдөр. Өдөр бүр надад гайхалтай боломж ирдэгт талархлаа, талархлаа. Би намайг догдлуулдаг сэтгэл зүрхэндээ талархаж байна. Би хайртай гэр бүл, хань ижил, үр хүүхдийнхээ инээмсэглэлд талархаж байна. Би амьдарч буй гэр орондоо тухтай байлгадаг бүх зүйлд талархаж байна. Би бүхнийг ухаарч сурч бүтээдэг оюун ухаандаа талархаж байна. Би одоо энэ мөчид амьдарч жаргалтайгаар мэдэрч байгаадаа талархаж байна. Би орчлон дээр үн цэнтэй гэрэл гэгээтэй нэгэн байгаадаа талархаж байна. Би амьдралдаа туулсан бүхэл өдрүүдэдээ талархаж байна. Би миний амьдралд урсан орж ирж буй баян бүхэнд талархаж байна. Би өөртөө итгэх итгэлээр дүүрэн байна. Би өөрийгөө хайрлах сэтгэлээр дүүрэн байна. Миний бие сэтгэл тайван амар амгалан байхыг сонгож байна. Би аз жаргалтай эрүүл саруул тайван амгалан байхыг сонгож байна. Би өөртөө итгэлтэй баяр баясгалантай байхыг сонгож байна. Би өдрөөс өдөрт улам бүр жаргалтай болж байгаадаа талархаж байна. Өнөөдрийн мөч бүрээс би сайн сайхан зүйлсийг олж харахыг сонгож байна. Өнөөдөр байгаа газар бүртээ эерэг энерэг хайр хүндэтгэлийг өөрөөсөө цацруулахыг сонгож байна. Би яг одоо байгаа өөрийгөө хүлээн зөвшөөрч хайрлаж байна. Би өөрийн хамгийн дээд хувилбараар гэрэлтэхдээ талархаж байна. Би харц дээгүүр эрхэмсэг оршин. Өдрөөс өдөрт би улам бүр гоо сайхан болно. Өдрөөс өдөрт би улам бүр залуучин гэрэлтэнэ. Өдрөөс өдөрт зүс царай минь баяр баясгалан аз жаргалаар гин байна. Өнөөдөрт баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүллээрээ. Талархал бол бидний амьдралдаа хийх хамгийн чухал зүйл. Талархаж чадсанаар бид нар сөрөг сэтгэл хөдлөл, сөрөг бодол, сөрөг муу бүхнийг өөрөөсөө холдуулж байдаг. Тэгэхээр та бүгд маань өдөр болгон талархаж байгаарай. Энэ дасгалыг 21 хоногт өглөө орой болгон сонсож байгаарай. Тэгээд дараагийн affirmation-ээр уулзтлаа. Түр баяртай.